ковидын вакцин ч юм уу эдгээр хурцтай гарч ирж штэ. За. Тэгэхээр эдгээр бол энэ биоинформатикийн үр шимийг одоо хөгжлийнх нь үр дүнд л ингэж гарч ирж байна л да. Ер нь бол яг Европт бол биоинформатик хүчтэй хөгжөөд байгаа юм. Тэгээ наа Германд байж байхад бол биоинформатик яаж нөлөөлсөн? 2005 оны үед эднэрд нөгөө юу гарсан шүү дээ. SARS гээд гарсан шүү дээ. Тий. 2000 тэр чинь хэдэн онд гарлаа да SARS. 2003 онд баха. Тийм баха. 2 он юм уу 3 он юм уу? SARS 2003 онд гарсан. Тэгээд энэ тэгээд бас юунд Европт бас нэг тийм юу дэлгэгээд одоо гизнээс авахцрын нэг тийм хортой нэг тийм хордлого үүсгдэг нэг юу их дэлгэрсэн. Салаад малааднаас ч үлээ юуны ногооноос ч үлээ. Ингээл тэрний эсрэг юу их вэ яах вэ судлая гэл. Тэгээд Европын орлооноос би яг тэнд Германд байж байсан учраас яг одоо мэдээ биоинформатикийн чиглэлээр маш хүчтэй мөнгө хаяад энэ төслүүдийг зарлаад тэгээ манай хүрээлэн идэвч гэсэндээ тэнд янз бүрийн улсууд ороод их том грант аваад ингээл хийж ирсэн. Тэгэл тэдний үеийн тэр биоинформатикууд бол ер нь юмаа суурэ тавийг хөгжүүлээ, алгоритмуудаа зохиоё, датагаа үүсгэе, нэгдсэн нэг тийм стандарт болгоё гэдэг юм уу. Иймэрхүү чиглэл их хөгжүүлсэн байдгийг. За ингээд явсаар агаад одоо тэр чинь 10 хэдэн жилийн өмнөх зүйл болох нь. Тэгээ явсаар байтал одоо ингээд янз бүрийн байдлаар дэлхийг хамарсан цар тахал ч юм уу ийм гарч ирэхэд тэрний эсрэг хариу арга хэмжээ вакцины девелопмент одоо вакцин хөгжүүлэхэд асуудлуудыг хурдтай их боломжтой болчихж байгаа. Тэрний одоо гадаргуугийн тэр одоо гений мэдээллийг бол маш хурдан боловсруулад гадаргуугийн уургийн конформацууд одоо тэр геометр бүтцүүдийг тодорхойлоод за хамгийн боломжтой одоо энэ вакцин ямар хувилбараар байж болох юм хамгийн өндөр идэвхтэй нь одоо ямар конформацтай уург байх юм те одоо спайк уург авч байгаа бол энэ спайк уургийг өөр одоо энэ дархлаа үүсгэх өн уургатай холбох уу холбохгүй юу холбол яаж холбох энэ бүх юмнуудыг маш хурдтай туршаад одоо ингэ нөө тэмтэрч явахгүй шууд ингэ чиглээд хурдтай их болцоод болчихж байгаа юм л да. Тэгээд ер нь бол нөгөө урднах мэдээлэл ашиглаад нэг big data маягийн юм л бүрдүүлсэн байна. Дата бүрдүүлж чадлаа. Тэгээд тэрэн дээр анализ хийх алгоритмуудаа сайн боловсруулж чадсан байна. Яг энтэй ажил одоо өөр янз бүрийн юунууд гарч ирлээ, өвчин гарч ирлээ ч гэдэг ийм тохиолдолд бол хурдтай ажиллах боломжтой болж байна. Тэгэхгүй бол өмнө нь бол яадаг гэсэн ихлээр их олон янзын хувилбар хийгээд тэрнийгээ туршдаг байсан. Жишээлбэл 10 20 хамгийн боломжтой нь одоо 10 20 янзын хувилбараар хийгээд ингээл туршаал тэр чинь амтан дээр ч юм ингээл эхлээл туршин шүү дээ мэдээж хүн дээр биш. Тэгээд энэ чинь уд нь хөрөнгө цаг хугацаа шаардлагатай болно. Одоо бол бас тэрэхгүй байна л да. Ер нь энэ харж байхад бол их өөр болчих гэдэг нь харагдаж байна. Энэ маш хурдтай хийж гин гэдэг нь бол харагдаж байна л да. Одоо за ингээд гений инженерчил, биотехнологи гэдэг ингээд янз бүрийн нэршлүүд яваад байна л да. Тэгэхээр яг юу гэж хэлмээр энэ салбарын нийтний хэлдэг нэршлүүд юм уу? Ер нь ерөнхийд нь бол биотехнологи гэж хэлж болно. Тэгээ биотехнологи нь бол ерөөсөө гений инженерчлэг байгаа. Тэгэхээр энэ хоёр бол зүгээр гений инженерчлэг гэдэг нь яг тэр ажиллагаагаа гений инженерчлэг хэлээд байна л да. Одоо генийг өөрчилж инженерчилж байна гэсэн. Дагуулчлах нь үйлдвэрлэлийн салбарыг биотехнологи гэж одоо хэлээд ах шиг. Том салбар нь одоо мэдээллийн технологи гэдэг. Тэгээд тэр дотор нь одоо юу гэдэг чинь одоо програм бичих гэдэг юм байдаг үл тэрнтэй төсөл үг хэлмэл байна л да. Сүүлийн одоо түрүү жил сүүлийн үед гарч ирсэн биотехнологийн гений инженерчлийн хамгийн шуугантай томоохон ололтууд нь юу вэ? За нэлээ биотехнологи өөрөө бол бас энэ гений инженерчлэл тийм сонин биш болоод нэлээд тийм хуучин маягийн
юу болчлоо л доо одоо уламжлалт технологи бол 70-аад оны сүүл үеэс одоо энэ үйлдвэрлэлүүд энэ индастриал гэж байдлаар бий болсон. За ер нь бол янз бүрийн энэ эд эрхтэнгүүдээ за тэгээд одоо жишээлбэл одоо сүүлийн үеийн ажлууд бол энэ элэг хийлээ. За тэгэхээр энэ бол их чухал. Ягаад тэгэхээр жишээл монголчууд чинь одоо элэгний өвчл их байна те. Тэгэхэд одоо элгийг үүдл эсээс нь ингээд ургуулж чадлаа. За ер нь хамгийн ач холбогдолтой тийм дижитал ажгийн судалгааны юмнууд бол маш их байна. За тэгээд энэ тархины асуудал бас их мод болоод ороод ирлээ. Одоо тархийг яаж электрон төхөөрөмжтэй холбож тэр тархинд явж байгаа үйл процессыг зурглах уу эсвэл бол электрон төхөөрөмжөөс яа тархинд мэдээлэл өгөх үү гэдэг юм уу, энэ чиглэлд бол одоо их өндөр дэвшлүүд гарлаа. За тэгээд одоо жишээлбэл одоо ер нь бол энэ электрониктэй холбосон тархины ажлууд энэ жил бол их нэлээх гарлаа л да. Тэгээд тэр элэг ургуулахын хувьд одоо ингээд ургуулна гэхээр ямар нөхцөл яг өөр нэг организм дотор оруулж ургуулдаг юм уу? Тэгээ элгийг одоо организмд ургуулахгүй одоо юунд ургуулна л да. Одоо уусмал дотор ургуулж. За. Тэгээд амжилттай болсон. Тэгээд амжилттай болж байна. Тархины тархины шинжлэх ухаан гэдэг их фактор юм яваад байгаа шиг байгаа. Тэгээд ингээд зүгээр төсөөлөд бодохоор бараг л нөгөө нэг Matrix Canon дээр хойдолд нь юм ингээд зоочоод тэгээд ингээд нөгөө бод төсөлж байгаа юм ин ойлгоод удирдаад идэх штэ. Тэр шиг ер нь хүний төсөлж байгаа юмыг машинаар уншуулж болох уу? Ер нь одоо бол болчлоо. Ер нь нэлээ жишээлбэл одоо хүн гахаа одоо энэ 2020 онд бол жишээлбэл тэр хүн юу бодож байгаа жишээл ингээд гахаа ингээд бодоход тийм гахааны дүрсэл харагдаж байна л да. Арслан ингээд одоо ингээд зураг өгөөд байгаа байхгүй юу. За энэний талаар та бодгээд. Тэгээд ингээд бодоогонгод тэр тархитай холбочихсон девайс бол тэрэн дээр хүний юу бодсныг ингээд дүрслэхэд бол ер нь төстэй мэдрэгч зооцсон байх гэсэн үг байна тий. Тийм байгаа. Тэгээд тэрэн дотор маш хүчтэй анализ хийж байгаа. За энэ хүн тийм бодож ийн гэдгийг зургаар ингэж тэр дүрсэж харуулад байна л да. Тэгэхээр бол нэлээд төстэй харагдаж байна лээ. Энэ 100 гарсан юм байна. Тэгэхээр бол цаашдаа улам тэр пикселүүд нарийсаад бүр өлөөл нарийн гардаг болж магадгүй баха. Технологийн шоу ингэж бас юм байна. Энэ neural hack гэдэг энэ асуудал бол бас энэ жишээл нүд сохор улсууд тэр хэрвээ тархин дээр ингэж байгаа зүйлийг зураг болж гаргаж байгаа бол тэрний эсрэгээр нь жишээл одоо ийм зургуудыг аваад тархинд тийм юм байна одоо гэж хүнд одоо ингэ харуулах юм л бионик нүд гэдэг байгаа юм л да. Бионик нүднүүдийг хийх бас нэг тийм ач холбогдол байгаад байгаа. Жишээл одоо насан туршдаа таг сохор улсууд их байдаг. Тэр улсууд дээр юм тэгэхээр энэ биоинженерчлэл гэсэн салбар руугаа бас их орж байгаа юм л да. Би жоохон байхад мөрөддөг байсан. Өөр 10 жил жоох хөвгт байхтай нэг иймэрхүү юм ингээд зүвчдэг болол гээд ингээ хийвэлүүд тэгэхээр яг үчиг харагдах алба байхгүй. Болно нөгөө ямар нэгэн байдлаар нэг юм ингээд байж идэг нөөх мэдээлэл аваад ялгаагүй л оптик мэдээлэл ороод тархинд очиж юу вэ гэдгийг нь харуулж байгаа шүү дээ. Тэгэхээр шууд тэр мэдээлэл өгөж болдог бол хүн тэгээд харснаас ялгаагүй юм байна даа гэд. Тэр чиглэлээр хийгдчих гэсэн ололттой юмнууд байгаа юу те? Байгаа. Ер нь бол яг одоо бол тэр чиглэлээр их судалгаа хийгээд нэг тийм дүрс нэг тийм сүүдэр маягийн юм бол хүн хараал гэдэг л болчиход байна л да. Тэгээ яг хөө тэр нэг гол нь тэр тарих девайс хоёрыг ингэж хооронд нь холбох энэ интерфейсийн ажил чинь өөрөө бүхэл юмны одоо шийдэл хүн одоо багажны төвд ороод эргэн тойрон бусад юмнууд одоо явах ч гэдэг одоо бусад юмнууд бол байж явах
Тэгэл заавалгүй нөтөөх ч юм уу янз бүрийн авч явах шаардлагагүй гэдэг ч юм ингээ харьц гэх тиймэрхүү бүр нэлээ ирээдүйн тийм концепцүүд их л байгаа шүү дээ. Одоо энэ бүх юм интернет of things энэ гэж яригдж байна. Тэгээд тэрийг дотор нь хүнтэй олгох нэг тийм концепц бол хамгийн чухлаар тавигдаад байна л да. Одоо энэ зүгээр компьютер за техник энэ тооцоолон бодох машинууд ч нь бол их асар их олон үйлдэлийг хийж чаддаг энэ төргээ за хүний сэтгэхүйн онцлог мэдээж мундаг юм бол байна. Тэгэхээр энэ хоёрыг хооронд нь холбох ажлын эхлэл гэж ойлгож бараг болох юм шүү те. Харин тийм ер нь бол тийм л юм лээ. Тэгэхээр би одоо тархиа компьютертэй холбоод энэ одоо хүний тэр нэг мундаг сэтгэхүй юу гэдэг гоо сайхан шинэ юмыг гаргаж ирдэг байдаг энэ тэр юм ажиллаж идэг. Тэгээд тооцоолон бодох барих янз бүрийн тийм хар ажил л да. Тэрийг нь бол ингээд мундаг том хүчин чадалтай миний нэг хэсэг л утсан шахуу нэг компьютерийн одоо ингээд байх нь шүү дээ. Тархитай холбоотой мэдээлэл сольж идэг. Тий. Ер нь бол цаашдаа тэгээд энэ компьютерийн хүчин чадал одоо тооцоолол сайжраад тэгээд тархитай холбогдох энэ интерфейсүүд сайн хөгжөөд ингээд ирэхлээр одоо нөө хомо дойс гэдэг байгаа шүү дээ. Хомо хараарыг гэдэг ирээдүйд хомо дойс гэдэг. Deus германаар яриад тийм дойс тэр бол болно гэдэг байгаа юм л да. Хүн бол явандаа тийм болно. Тэгээд одоо ингээл шууд одоо би нэг 60 гэдэг юм уу баярлалаа сайхан бай гэх юм бол одоо яадаг чи шууд команд өгдөг ч юм уу ингээл тархинд яадаг чи нэг тиймэрхүү юмнууд их яригдаад байна л да. Тэгэхээр Matrix кино шиг юм болоо шүү. Харин тий. Тэгэл хүн биш одоо хүний дараагийн төвшөнд гэдэг нь шүү дээ. Одоо хүн хомо дойс болохоор хүний дараагийн төвшөнд одоо тийм техник технологи алгоритмтай ингээд уусчихсан юм зүйл болох гэдэг байна л да. Тэгэхээр энэ наатах зүгээр ингээд төсөөлөл бодохоор яг хуу технологийн төвшин нь өндөр болохоос биш одоо ч гэсэндээ ингээд хүн нэг оюун ухааныхаа юугаар ямар нэгэн байдлаар ингээд аж ахуй эрхлээд компани жишээ нь зохион байгуулалтын үдирдээд явж байгаа юм байна шүү дээ. Тэгтэл тэр компаниудад түрүүний хувийн компани гэж яддаг нөгөөх нь хаав байсан сэлэнгэд хүмүүс нэрээд ингээд компани хүмүүс ингээд ажиллаж явж идэг. Яг цаад бол оюун ухаанаар үдирж байгаа шүү дээ. Хүмүүстэй харилцаа байна, технологи ашиглана. Тэрнтэй л ер нь төстэй ихтэй илүү өндөр түвшний технологийн хэрэглээтэй болцохоор жишээ нь одоо ингээд миний энэ гол нөх хөдөлмөрийн хэрэгсэл хоёр гар энд байсан бол нэг хэрэгсэл маань саран дээр явж иж болох. Тэрийг одоо хөөл гинөө гар гинөө. Ер нь ингээд саран дээр алтайгаа явж идэг ч юм уу те. Тэрийг болохоор нөгөө тархиараа удирчдаг компьютертэй холбогдсон. Тиймэрхүү л нэг юм зүгээр юм агарын фантази төсөөлөлд төсөөлөгдөд байгаа байхгүй. Энэ одоо танд яриад байгаа сонирхолтой чинь биоинформатик гэдэг нь энэ үү? Тэгээ биоинформатик бол яалтчгүй энэ шиг л энэ үний хамгийн одоо үндсэн суур технологиуд нь биоинформатик болж байна л да. Энэ чинь өөр асар их датан дээр боловсруулалтын дээр явна л да энэ ажлууд бол. Тэгээд жишээлбэл одоо тэр тархины одоо хэдэн тэр бөмбөр эсүүдийн хоорондын харилцаа идэвхжил энэ мэдээлэл боловсруулж байгаа процесс эдрийг маш сайн загварчлан энэ маш сайн ойлгож хүн ихлэд ойлгоно. Тэр ойлголтыг юу бүлдүүлэх үү гэхлээр ерөөсөө биоинформатик бүлдүүлэх гээд байна л да. Тэгэхээр биоинформатик бол нэгдүгээр зүгээр бол яг энэ саяны хоёулаагийн эхлээд яриандаа эхэлжээс тэр генийн дараалал гээд ярьжсэн шүү дээ. Тэр бол нэлээд биоинформатик талдаа ордгийн дараагийн энэ биоинформатикийн том бол энэ тархины мэд боловсруулах энэ тархи neural hack энэ асуудлууд байна л да. Тэгээд яг гол нь бол тийм ажил хөнгөвчлөх мэд гэдэг одоо технологийн дэвшил гэдгээр мэдээж энэ бол угаасаа хөгжөөд ингэж явна. Энэ бол хүмүүс одоо бол энийг гайхгүй байгаа. Энэ бол угаасаа байх л зүйл гэдэг. Хамгийн гол их тийм яригдж байгаа сэдв бол ерөөсөө хүн гэдэг чинь юу юм бэ гэсэн нэг тийм илүү философийн юм уу тийм моралын асуудлууд их яригдж тавигдаад байгаа юм л та.
ингээд хүн бол өөрийгөө дээр үед бол яг ингээд байгалийн хараат ингээд байгаад байсан шүү дээ. Жишээл одоо яадаг ч нэг өдөр цасан шуурга болоод хөлдөж өгч магадгүй, эсвэл нэг амтан ирээд идчихэж магадгүй. За ингээд байж л дараа нь хаад ноёд ч гэдэг юм ингээд явсан. Тэдний иргэшэлтээс дараа нь сүм хит иргэшэлтээс ингээд хүмүүс дараа нь өөр өөрсдөө ингээд чөлөөлсөн тийм үү. Яг одоо банк санхүү янз бүрийн юм иргэшэл ингээд систем иргэшэл байгаа нь байгаа. Гэхдээ хүн бол илүү тийм либерал болол ингээд чөлөөлөгцөөр байгаа дараа нь эргээд буцаад энэ шинжлэх ухааны дэвшил чинь эргээд буцаагаад энэ хүнийг буцаагаад нэг юм дөнгөнд оруулж гинөө гэсэн ийм шүүмжлэл санаа бас яваад байгаа юм л да. Хүн ингээд гинжнээсээ салсаар байгаад нэг одоо баг энэ 20 дугаар зуун ч 21 дугаар зуун ихэн үед ингээд хамгийн эрх чөлөөтэй байж байгаа. Одоо явандаа буцаад ингээд нэг ямар нэг байдлаар хүн өөрөө мэдэхгүй тийм тэжээвэр юм болох гэж гинөө гэдэг юм уу те. Нэг тиймэрхүү илүү философийн чиглэлээс нэг бас дискшн хийгдэж байна л да. Ер нь. Зүгээр доод төвшөнд нь ингээд аваад үзэхэд хамгийн энгийн байж. Бидний энэ сошиал хэрэглээ байна шүү дээ. Facebook, интернет нэг талаас ингээд мэдээлэл тархаал улам их хэрэгчлөөтэй болгож байгаа. Тэгсэн хэрнээ ингээд нөгөө хүний тархийг угаана гэж манайхаа ярьдаг те. Толгоогоо бариулаад үзэл санаа хамаг юм ингээд цаанаасаа ингээд бас нэг хэсэг хүмүүс ч юм эсвэл химэл оюухаа явандаа нөлөөлөд ирлээ шүү дээ. Иймэрхүү нэг аюул байгаа юм шиг. Одоо ингээд бидний царай зүс бие хаана вэ нөө эсвэл нөгөө өвчин, удамшлын өвчин биш юм ахэд ямар нэгэн өвчнийг одоо өвчлөх магадлал нэг гэр бүлийн хүмүүс арай их нөгөөдөлийг бодлого их мэдсэн те. Бид нар чинь бүгд нөгөө генийн мэдээлэл тэгж бичигдүүлсэн гэсэн гэж ойлгоод байна. Тэ бидний бүх одоо шинж чанар гэж яригдаад байгаа энэ зүйл одоо өндөр нам одоо тэгэл арисны өнгө за тэгэл одоо бүх л шинж чанарууд бол генд бичигдсэн. Тэр ингээд үеэс үед л ингээл хадгалагдаад цаашдаа дамжаал ингээл яваад байгаа юм л да. Хаана яаж бичигдсэн байдаг талаар нэг жоохон тайлбарлая. Энэ ерөөсөө л ямар нэгэн амьд организм бол эсийн бүтэцтэй шүү дээ. Тэгэхээр эсийн бүтэц бол амьд организмын бүтэц үйл ажиллагааны нэгж гэж хэлдэг шүү дээ. Тэгэхээр тэр эсийн бүтэц байгаа. Тэр эсийн бүтэцийн дотор бөөм гэж одоо жижигхэн ялгарсан тийм бүтэц байдаг. За тэр бөөмн дотор одоо нуклеин хүчил ДНХ гэж молекул байдаг. Тэгэхээр тэр ДНХ гэсэн молекулын одоо хэлбэрээр одоо тэр ДНХ дээрх одоо хэлбэрээр нуклеотидын дараалал гэж хэлдэг. Тэр дараалал хэлбэрээр л ингээд кодлогдсон байна л да. Одоо код гэдэг бол бүтэц үйл ажиллагааны тодорхойлж байгаа тийм одоо бичсэн зүйл шүү дээ. Одоо үсэг гэх юм уу? Одоо үсэг тоо тэмдэгтүүдийг л одоо код гэж шүү дээ. Тэгэхээр бол ATGC гэсэн дөрвөн үсгийг янз бүрийн байдлаар одоо хоршнороо одоо тэгээ хоршиж байгаа энэ дарааллынх нь ялгаатай байдлууд нь л одоо код болоод тэгэд энэ код чинь одоо амьд организмыг бүх шин чанарыг мэдээлэл өөртөө хадгалж яваал. Энэ код. Тэр дөрвөн үсэг гээд ингээд хэлбэрсуулж хийж байгаа зүйл чинь ямар төрлийн бодисууд одоо ямар нэгдлүүд нэг биологийн байх байлгүй дээ бодвол. Тэ энэ бол ДНК бол өөрөө нуклеотидоос тэр энэ дөрвөн янзын нуклеотидээс тогтдог л доо. Тэгээ нэг нуклеотид гэх юм бол азотлог суур, фосфорус үлдэгдэл, тэгээд нүүрс ус гэдэг ийм рибозын нүүрс ус. Тэгээд ийм гурван ийм дид хэсгүүд гэх юм уу? Ийм гурван дид хэсгүүд хоорондоо холбогдсон нэг ширхэг нуклеотид байдаг. Аденин, гуанин, тимин, цитоз ингээд дөрвөн янзын ийм нуклеотид гэдэг ийм бодис л одоо байна. Тэр химийн бодисууд хоорондоо холбогдоод асар урт ийм гинжиг үүсгэж байгаа. Тэгэхээр танаас хормсон гэж сонссон баг. Тэгэхээр хормсон ч нөөрөө асар урт ДНХ-гийн
молекул явж байгаа юм л та. Гэхдээ мэдээж уурагтай бас холбогдсон байдаг. Гэхдээ уураг нь бол кодлдоггүй. ДНК нь бол мэдээллийг кодлж байдаг. Хоёр өөр амьд организмыг одоо тэр ДНК төвшөнд нь холболтуудын хооронд холбож чадах юм бол дундынх нь юм гаргаж авах гэсэн үг байна. Мөн үү? Тэгэхээр мэдээж хоёр өөр одоо зүйлийн амьд организмууд тэгж ДНК хоорондоо нийлээд ч юм уу комбинац явагдаад байх юм боломж бол байхгүй. Байгаль. Ягаад гэвэл хэрвээ тийм байгаа тохиолдолд тэр зүйл гэдэг зүйл чинь тогтвортой биш болчихж байгаа. Тийм учраас зүгээр одоо биотехнологийн арга ажиллагаа энэ орчин үеийн шинжилгээ ухааны олд амжилтыг ашиглаад одоо генийн инженерчлэлийн салбар бий болсон. Энэ генийн инженерчлэл харин одоо хоёр өөр зүйлийн ч юм уу эсвэл бүр амьтанд ургамлын генийг ч хийдэг юм, ургамал амьтны генийг хийдэг ч юм. Иймэрхүү байдлаар тэр ДНК-г эрлийзжүүлэх, эрлийз ДНК бий болгох энэ чиглэлд одоо ажиллаж болно. За тэгээ ингэснээр бол байгаль дээр одоо ямар явагддаг юмыг л гаргаад байгаа. Тийм байна. Ерөнхийдөө ингээд зөвхөн мэрэгжлийн болсны бодлоор энэ байгалийнхаа жамаар ингээд авцалдаад дундаас нь гарах боломжгүй юмыг хөндлөнгөөс нь үйлчлээд тэр генийн инженерчлэлээр ген дээр навч өөрчилж хоолдоод байна шүү дээ. Жишээнүүд юу? За ер нь бол судалгаа бол маш их одоо судалгааны төвшөнд гэх юм уу да маш их байдаг. Өөрөөр хэлэх юм бол лабораторид тийм амьтан организмууд маш их байна. За ийм генийн инженерчлэлийн үр дүнд бий болсон амьд организмуудыг аль болох байгаль дээр гаргадаггүй. Яагаад гэвэл бас эрсдэл үүсэх байхаа гэсэн юм болгоомж байдаг. За зүгээр ургамлууд бол зүгээр тармил ургамлууд байна. Жишээлбэл одоо дэлхий дээр байгаа энэ ихэнх эрдэнэ шиш бол шилжмэл гентэй. Эрдэнэ шиш байдаг. Тэрд бол одоо тэр край гэж одоо тэр бактерийн тэр край гэсэн гений хийсэн байдаг юм одоо хортон шавжаас хамгаалсан одоо ийм генүүдийг хийсэн. Тэгэхээр энэ чинь өөрөө тэр тармил ургамлыг тарих, арчлах зардлыг нь хэмнээд өгч байгаа юм л да. Тэг яг энэ дээр бол маш их нийгэмд хоёр тал шахуу болцсон л байдаг шүү дээ. Зарим нь бол ийм хэрэггүй одоо айлуулах байглаараа байга. Зарим үгүй энэ ч одоо өсөн нэмэгдэж байгаа дэлхийн хүн төрөлхтний хүн амын хоолны хэрэгцээг, хүнсний тэжээлийн хэрэгцээг хангахад энэ биотехнологийн инженерчлэл зайлшгүй шаардлагатай юм аа гэл. Ер нь л Өмнөд Америкт бол илүү их түгээмэл. За Европ нэлээд жоохон хатуу, ялангуяа Оросд бол бүр генийн инженерчлэлийн асуудлыг бүр үзэж чадахгүй байх шиг хууль муу байх шиг Оросд бол нэг тиймэрхүү л байдаг юм да. За биотехнологи манад Монголд бид нар одоо ямар чиглэлээр хөгжүүлж юундаа ашиглуулах зохистой байх вэ? Ер нь бол энэ бол том асуудал. Энийг хэрэгтэй юм уу? Ер нь хэрэгтэй л ах л та. Баяр ингээд одоо юу гэдэг чи импортын ус байхгүй л гэдэг. Миний бодлоор бол зүгээр яг би чам сони юм лээ нөгөө юу бол биотехнологиг хөгжүүлнэ гэсэн энэ шийдвэрүүд бүр социализмыг гарсан байдаг юм лээ. Сайдрын зөвлөл байхад тэр сайдрын зөвлөлийн тушаал гараад тэгээд биотехнологийн хүрээлэн гэдгийг Монголд 80-аад оны дунд үед байгуулад за тэгээд нүүбээс тусламж аваад Япон, Герман, Америк гэдгээс хамгийн сүүлийн багцнуудыг тэнд тавиад ингээд янз бүрийн уралж бодисноос авчираад ингээд бас юм хийх гээд үтсэн байдаг юм байлээ л дээ. Тэгэхээр бол 80-аад оны дунд үе гэдэг чинь ер нь баг хоцроогүй тэр үед их л цаг үетэй хөл нийлүүлж алхаж ирсэн юм шиг байгаа. Ер нь тийм байна. Түрүүн чи 70-аад он гэж дуурч ирсэн. Тэ хамгийн анхны компани 77 онд тэр Genentech гэж компани байгуулагдчихсэн. Тэгэхээр тэгээд анхны юу нь бол тэр өсөлтийн гормоныг хийгээд
82 онд ч үлээ Америкт FTA хүлээн зөвшөөрөөд зах зээлдээ гаргаж ирсэн гэхлээр бол их л эрт манайхан бол юм ойлгоод орсон юм байдаг юм байгаа. За тэгээд яагаад цаашаа хөгжихгүй ингээд одоо нэгч мод технологийн үйлдвэрлэл айхгүй бүтээгдэхүүн гарсангүй вэ? Тэгэхээр янз бүрийн олон асуудал байгаа бах. За ер нь бол тухайн юмыг бол ингэж одоо алгасах ч гэдэг юм уу, өсвөр шарайх ч юм уу ийм боломж их бага байдаг юм байна гэж би ойлгоод байгаа. Ер нь бусад улс орнууд тэр хөгжлийн түвшин одоо яаж хүрсэн яг л тэр замаар нь яг арай богино хугацаагаас ч юм уу явах ёстой. За энэ дээр бол хамгийн чухал технологиуд одоо цөм технологи гэсэн зүйлүүд яригдана. Тэгэхээр энэ цөм технологиуд жишээлбэл биотехнологи төр ямар юм байна вэ гэх юм бол за энэ хроматографийн технологиуд байна. Одоо тэгээд яг биотехнологи гэхээсээ илүү манай Монголд бас энэ химийн шинжилгээ ухааны хөгжил айгүй муу байсан юм шиг байна. Ер нь одоо ч гэсэн химийн шинжилгээ ухаан их муу байгаа. Яг химийн үйлдвэрлэл байхгүй шүү дээ. Тэгэхээр химийн юм байхгүй. Тэгэхээр биотехнологи өөрөө ганцаараа шууд ингээд хөгжөөд явах бол боломж бас байхгүй. Заавал нэг химийн шинжилгээ ухаантайгаа их холбоотой хөгждөг. Тэгэхээр тэр хроматографийн технологиг бид нэр яг үүндээ бол оруулж ирээгүй. Хоёрдугаарт за тэр баталгааж бол одоо стандартчлал за сертификатчлал гэж нэг юм байдаг шүү дээ, тий? Зөвшөөрөх энэ пайплайн хөтөлцоог бид нэр өөрсдөө бүрдүүлэх. Одоо өөрөөр хэлбэл бичиг цаасны ажлууд их байна л да. Шууд одоо лаборатори юм ихээсээ илүү энэ үйлдвэрлэлийг одоо баталгаажуулж явах юм хажуутлын юм том одоо байгууллага бол байгасангүй. Тэгэхээр ийм байгууллага байхгүй болохоор энэ бүтээгдэхүүн бол ямар стандартаар гарах вэ? Тэрийг хэн баталгаажуулах вэ гэсэн асуудлууд их хоос үлдчихэд байгаа. Ер нь ингээд системийн одоо орон зай, хоос орон зай их байна. Одоо тэрийг дүүргэх, тэрэн дээр ажиллах яашгүй шаардлагатай байгаа юм л та. За тэгээд биотехнологи хөгжүүлэхэд бид юу хийх вэ? Биотехнологи одоо хүнсний чиглэл янз бүр үйл аж үйлдвэрлэлийн чиглэл байх юм уу? Эсвэл эрүүл нөгөө анагаах ухааны чиглэлээр илүү байх юм уу? Эсвэл нөгөө биоинформатик гэдэг бүр юм ахтар технологи руу яваад гэх юм уу? Нэгдүгээр манайхан бол яг биотехнологиг бас яг ямар утгаар ойлгож чинь гэдэг ойлголтоо нэгтгэх хэрэгтэй баг. Тэгэл одоо нөгөө арх нөгөө юу нэг пив тарг арг гэдэг нэг хүнсний юмнуудыг бас биотехнологи яриад идэг штэ. За хэрвээ тийм нэг өөр юм. Эсгэх технологиудыг тэгэхээр орчин үед бол яг биотехнологи гэдэг яг нарийн утгааны гений инженерчлэл ойлгодог болсон л доо. Тэгэхээр тэрийг бол ойлгохгүй байгаа. За энэ нарийн зүйлээ яг хөгжүүлэхэд нэгдүгээр бид нэр юу хийх вэ гэхээр яг энэ мал руугаа чиглэсэн малын вакцин. За малын онцлогрууд. За эднэрийг яагаад хийх ёстой гэхээр нэгдүгээр зах зээл нь их юм, тоо нь их юм тийм үү 60 сая. Хоёрт арай нөгөө цэвэршүүлэлт тий асуудлууд арай хүнийгээ бодвол стандарт багтаа байдаг болов гэж бодож байгаа. Тэгэл одоо малын ийм хүний юм авч арай өөр юугаар явдаг шүү дээ. Яг л тэрнтэй ижил зарчмаар явж байгаа учраас тэгэхээр энэ мал руугаа хандсан юмнуудыг эхэлж хийх. За тэгээ онцлогруудыг хийх төрөвчлсөн онцлогрууд байж болно. Элайза онцлогрууд байж болно. За тэгээд энэ шүлхий эсвэл янз бүрийн тэр одоо сулруулсан амьд вакцинуудыг хийх ч юм уу. Ийм чиглэлд эхэлж ажиллах зүйтэй. За тэгээд энийг хийгээд энийг төр засгийн өөрөө шууд захиалгыг хөдөлтөд авцсан байна. Өөрөөр хэлэх юм бол эхний ээлжинд бол тийм
улсад ингээ ямаа шууд өгж явах нэг тийм үйлдэл гарч ирдэг ч юм уу те. Тодорхой хэмжээнд. Тэгээд цаашдаа бол арай хүмүүн рүү ордог ч юм уу. Ийм чиглэлээр л явах бах. Тэгээ үр дүнд нь яг хоо мэдээж эдийн засгийн хувьд нэг үр ашигуд гарч ирэх нь байна. Мал нь эрүүлжин, хүн нь хөгжин, салбар нь хөгжин гэж бодож болох юм л да. Яг биоинформатик бол мэдээж цааш явах хэрэгтэй. Ягаад гэвэл биоинформатик бол яг биотехнологийн үйлдвэрлэл хийхгүй ч гэсэн те энэ биологийн шинжлэх ухааных нь өөрийнх нь их хүчтэй хөгжлийн суур дэвсгэр болж өгөх юм байна. Манай Монголд бол би бол яг тэгж хараад байна. Тэгээ биоинформатик бол маш чухал байгаа ерөөсөө. Жишээлбэл одоо Монголд байгаа энэ янз бүрийн микроорганизм, ашигтай энэ ашиггүй янз бүрийн микроорганизм бүх энэ генетик мэдээллийн санг бол бас үүсгэх. За энэ мэдээллийн санг шууд ингээд үүсгээд ашиггүй бас эндээс бол цаашдаа янз бүрийн байдлаар анализ хийх. За тэгээд шинжлэх ухааных нь одоо тэр англи зүй эднийг тогтоох эдгээр бас ач холбогдолтой. За үүнээс гадна бас тэр ямар ашигтай генүүд байдгийг жишээлбэл одоо нөгөө биологийн нөөц гэж их ярьдаг бас байгаа шүү дээ. Янз бүрийн амьтан ургамал микроорганизмуудыг ашиглах, тэрнийг ашиглаж одоо бүтээх гэдэг юм уу. Тэгэхээр тэрний ашиглалтын судалгааных нь одоо суур нь одоо өөрөө биоинформатик болох юм л да. Манад нэг тийм бас нэг том суур асуудал бол хүн цөөтэй бас байгаад ах шиг байна. Ер нь бол. Хүн цөөтэй. Хүн цөөтэй гэснээс энэ одоо 21-р зууны технологиудыг их сайн гэж өөр юмсэлж эзэмшиж чадах юм бол хүний цөөн бол ер нь хамаагүй болж байгаа юм байна гэсэн тиймэрхүү юм бодол төрөд байгаа шүү дээ. Тэр үнэн л дээ. Одоо нэг багцан дээр ажилладаг хүмүүс чинь их цөөхөн байдаг болчихлоо шүү дээ. Нэг биотехнологийн нэг үйлдвэр байлаа гэхэд нэг үйлдвэр нь 20 хүнтэй байх ч юм уу. Тэгээд хамаг юм аяагаад байх ч юм уу тий. Толгой ажиллаж байвал тэгэл боломжтой. Робот ажиллуулж болно, машин ажиллуулж болно. Алсаас өдөрт юм уу. Юун дээр нэг ном уншсан тэр энэ 21-р зуунд батлан хамгаалах салбар бүр шал өөр болно гинэ. Ихтэй байлдаад ах шүр нутаггүй болно. Угаасаач бараг болжлах шиг байна л да. Ингээл одоо энэ нөгөө нэг түрүүний хоёулаа ярьж ирсэн биоинформатик энтергээд одоо зөвхөн нэг юм хайбер одоо нүдний шилэн дээр Google дээр ингээд хайлт мальт мэдээлэл өөр цэргийнхээ энтер ингээд нөгөө мэдээлэл авчдаг дайсны зэрэгсэн тэнд явж байгаа энтер гэсэн юм ингээд хийгдэд эхэлсэн баг шиг л дээ шүү дээ. Тий. Хим юм чин ухаан ингээд яванд нөгөө тархитай нь холбогдох юм бол нэг гэмт хэрэгтнийг хайж яхад нөгөө гэмт хэрэгтний тухай одоо тэр улсын хэмжээд байгаа нийт урд нь юм хийж ирсэн үгүй юу бүртгэлийн жагсаалтыг очиж нэг газраас компьютераар шүүлгэж авдаг юм чинь ерөөсөө шууд бад гэдэг яхад интернетийг төхөөрөмжийн дотор нь шүүгдээд интернетээр шүүгдээд буцаад эднэрх нь шүү дээ тий. Тиймэрхүү нэг агаараа юм бодоод тэгээд тийм одоо жишээ нь цэргүүд тэгээд дээрэс нөгөө за тэр биоинформатик нь хайбрид одоо энэ хүн чинь бол ингээд гүүгээд нөгөө хөлгүү дэлхийн аварга энэ төр байгаа шүү дээ. Одоо манай дэлхийд ярьсан. Тиймэрхүү байдлаар ингээд илүү хурдан өсөрдөг одоо юу гэдэг юм. Нэг алхтаа 3 м энэ төр алхдаг бол ерөөсөө ядах юм байхгүй болгох гэж боддог. Тиймэрхүү нэг супермэнүүд энэ төр гараад ирчих юм биш үсттэй. Би сая тэгж нэг юм уншиж хаанаас уншлаа да хятадд сая нэг тийм супер цэрэг хийлээгээд биотехнологиор тэгээд тэр нь одоо ямар цэрэг юм одоо тийм хүнийг шууд янз бүрийн байдлаар чадахыг ингэж нэмэлт юмар сайжруулад байна уу эсвэл бүр төрөхтөн тэгж төрүүлээд байна уу гэдгийг бол сайн мэдэхгүй байна л да. Гэхдээ энэ том орнууд бол тийм цэрэг бол
батлан хамгаалах юм хийж л байгаа. Ядад биш бас өөр Америк ч юм уу, Орос ч юм уу хийж л байгаа. Янз бүрийн байдлаар тэр хүний маш хүчтэй биологийн төсвөртэй болгох ч юм уу те. Ийм юмнууд бол хийж л байгаа. Нэг бол нэмэлтээр гэдэг чинь нэг тийм хайбрид маягийн эсвэл бүр нөгөө гений инженерчлэлийн аргаар одоо үргэлжлэлтэн ч юм уу яах нь өөрчлөх маягийн юм байж болно л гэсэн үг шүү дээ хонлоо үед. Тийм үү? Тий. Одоо энэ 2 дугаар дайны үед чинь юунууд Япон байна, Герман байна. Эдгээр чинь нөгөө цэргүүд юу гэдэг штэ. Хар тамхи маягийн юм одоо үйлсгөх ядрахгүй нөгөө нэг ингээл сэргийг байлгаад байдаг. Синтетик үстэй тий. Тийм хар тамхи маягийн өгдөг байсан юм билээ штэ. Тэгэхээр яг одоо тэрний концепт цаашаа явж л байгаа. Тэгэхээр тэр нь бол одоо тархин дээр янз бүрийн чип суулгаж тэгээд тархины төвүүдийг өдөрдох замаар үүсгэхгүй ядрахгүй. Тэгээд маш хүчтэй ажил тарих бол сэргийг ажиллах бодох чадвартай бол чадвар өгөх ийм чиглэлд бол явж л байна. Энэ нөгөө 18 онд засгийн газрын ордонд нэг Нобелийн шагналтай хүн ирээд лекц уншиж ирсэн. Энд нэг тарих судлаач. Тэгээд тэн дээр бид тэмдэглээд авсан хүний тархины цахилгааны хэрэглээ 20 ватт орчим байдаг гинэ. Тэр дотор өрнөж байгаа ажиллаа. Тэгээд дунд зэргийн суперкомпьютер 4 сая ватт. Дунд зэргийн суперкомпьютер бол зарим төрлийн тооцоо одоо тийм энгийн юмд бол яг хурдтай энэ төр байх. Гэхдээ нийт одоо юугаар нүцэх юм бол хүн дээр бүзэхгүй шүү дээ. Тэгэхээр 20 ваттын хийж байгаа ажил нөгөө талд нь 4 сая ваттаар тийм ажил хийж яана гэдэг. Ингээд яхаар зүгээр яг нь биологийн байгалийн энэ өгөгдөл бол одоогоор бидний хүндрэлтний зохиосон машин, техник, технологиос хамаагүй өндөр юм байна. Тэгэхээр ийм шин юм зохиохдоо нөгөө биологийнхоо өгөгдлийг ашиглаад нэмэлтээр нөгөө техникийг холбосон байдлаар ашиглавал илүү хүчтэй явах юм болов уу гэх. Тэрийг л би одоо биоинформатик гэж ойлгох гээд бодоод байна л да. Био яг тархины тооцоолон бодох би өөрөө яг тарих судлаач биш болохоор сайн мэдэхгүй байна. Гэхдээ миний сонсноор бол одооны компьютер тарих хоёрын ажиллах зарчим нь өөр байдаг. Тэгээ одооны компьютер бол энэ шугам тооцоол хийдэг. Тарих бол өөр одоо ийм тийм 3D маягтай ийм тооцоол хийдэг гэж. Тэгэхээр тэр хоёр бол өөр ах л да. Зөв биоинформатикийн бол яг одоогоор энэ ер нь бол тархины энэ үйл ажиллагааг бас сайн таниагүй байна. Жишээл одоо ухамсар гэж юу юм бэ? Материалын төвшөндөө оюун ухаан гэдэг бидэд хадгалагдаад байна шүү дээ. Энэ одоо уургийн конформацууд үлдсэн байна гэдэг юм. Энэ яг юу юм бэ гэдгийг одоо мэдэхгүй байна шүү дээ. Тэгэхээр энэ бол цаашдаа хөгжил байх л да. Энийг сайн мэдэхгүй байгаа тохиолдолд бид нар жишээлбэл ухамсар, memory одоо гэх мэтлэнгийн энэ зүйлүүд материалын төвшөндөө яаж хадгалагдгийг, яадгийг гэдгийг энэ мэдэхгүй байгаа төвшөнд одоо энэ талаар ярихад бол байх. Биоинформатик яг одооны хийж байгаа зүйл бол илүү байга даантан дээр загварчлуудыг л их сайн гаргах. Тэгээд ер нь яг одоо технологиос илүү яг суур шинжлэх ухаан гэсэн тийм хэмжээнд л явж байна. Тэгээ генийн код дээр ажиллаж байгаа нь бас биоинформатикийн чиглэл болох юм байна тий. Тэгээ генийн код дээр маш сайн ажиллаж байна. Тэгээд одоо personalized medicine гэдэг одоо хувь хүнд зориулсан ангаа ухаан гэж одоо яригдаад байгаа шүү дээ. Нөгөө хүн болгоны эмчилгээнүүдийг жоохон өөр болгох алгоритмуудын бол хувь хүндэд таарсан юм алгоритмуд байх хэрэгтэй гэдэг. Тэр бол бас ангаахын нэлээ ирээдүйн концепт. Тэгээд тэрэнд юу шаардлагатай гэхээр хүний гений бүх мэдээллийг маш хурдан хугацаанд
онцлоод за тэгээд одоо жишээлбэл таны тим өвчнөд хэдэн жилийн дараа тусах байхдаа одоо нэг жоохон тим юм чинь ийм байна. Энийний тулд ийм хоол унд ингэж хөдөлгөөн ийм уух хэрэгтэй гэдэг юмнууд нь хүртэл бас яг арай өөр байдаг. Тэр хүндээ таарсан ийм алгоритмуд байх хэрэгтэй байхгүй имчилгээний. Тэр энд бол биоинформатик чухал яригдчих юм л та. Гений инженерчлэлийн лиг одоо илүү сайн хөгжөөд ирэхээр жишээ нь ямар өвчнүүдийг ямар байдлаар шийдэж болно гэж ярьд юм бэ? За, ер нь бол яг одоо гений инженерчлэл хийгээд хүнийг бол одоо ингээд сайжруулна гэхлээр хүн чинь өөрөө ингээд төрчихсөн байгаа штэ. Төрчихсөн одоо ингээд насан туршсан ч гэдэг юм байгаа тохиолдолд энэ дээр нь нэмээд бол гений инженерчлэл хийх боломж их багтай. Мэдээж бол яг тодорхой эрхтэнгүүдийг жишээлбэл одоо хавдар байна. За хавдрын энэ эдисүүдийг шууд устгах тэр ажлууд байна. За ялангуяа одоо шил хүний дархлаа систем чинь хөгшөрсөн эдисүүд за ингээд янз бүрийн гэмцэн эдисүүд эдрийгээ маш сайн ингэж устгаж явах чинь залуу байдаг штэ. Тэгээ хөгшрөх тусам тэр чадвар нь алдагдаал тэгсээр байгаад одоо хүн хавдар тусдаг. Хавдар ч нь бол хөгшрөх тусвал ингээд магадлал нь ихсэж байгаа. Тэр чинь яагаад гэхээр дархлын систем ажиллагаа нь муудаж байна. Хоёрдугаарт тэр генетикийн одоо програм бол зөв ажиллахаа болоод одоо сүүлийн үед бол тэр хорматины тэр эрчлэлүүдийн тэр чанга сул бол энэ хөгшрөлтөнд нөлөөтэй байна гэж байна. Тэгэхээр тэрнийг бид нар янз бүрийн байдлаар гаднаас нь ген оруулж өгч идэвхжүүлэх. За вектор гэж хэлдэг одоо янз бүрийн вирус дамжуулагч зүйлүүдээр хүнд оруулаад эмчилгээ хийж сайжруулах. Ингэснээр бол тэр хавдар тусахгүй за тэгээд маш одоо залуу байх ч гэдэг юм уу тийм үү ийм концепцууд яригдж байна л да. Одоо дархлын системийг өөрийг нь маш сайн дэмжиж одоо ингэж генетикийн төвшөнд дахин програмчилж өгснөөр тэр хүн нас уртсах ерөөсөө системийн яг тийм юм өвчнөхөөс ерөөсөө системийн регенерац нөхөн төлжилтийг их сайн явуулчихж байгаа юм л да. Ингээд явахлаар ч өөр угаасаа өвчин тусах ч юм уу хөгшрөх ч юм уу тийм проблем нь багасж байгаа асуудлууд. Одоо та нар ч нь бол судлаач нар ажиллаж байгаа шүү дээ биотехнологийн чиглэлээрээ тий. Тэгээд сонирхолтой зүйл юу байна? Ер нь одоо бид нар яах хэрэгтэй? Монголд одоо яамаар байна? Яавал энэ салбар явах вэ? За нэгдүгээрт бол бид нар яг энэ хууль за энэ журам за тэгээд энэ жишээлбэл дотоодод янз бүрийн байдлаар онцлоор вакциныг үйлдвэрлэсэн тэгэхээр одоо сайн нөгөө Нямбаяр гэдэг докторын онцлоор гайл бахан ярьсан шүү дээ. Одоо Монгол хэрэглэхгүй байна. Тэгэхээр энэ асуудлуудыг яаж ер нь шийдэх ёстой юм бэ гэсэн энэ нэг тийм бичиг цаасны ажил одоо нэг хүн сурталчилсан ажил байна шүү дээ. Одоо бюрократик гэдэг шүү дээ. Яг хүн сурт гэж би бол буруу орчуулсан бахал гэж боддог юм л та. Энэ бол бюрократик гэхээр бол илүү бичиг цаасны дараалтаа нэг тогтолцоо байх нь шүү дээ. Тэр юмыг л ерөөсө гаргамаар байна. Эхлээд одоо яамны улсууд нь оролцож ажиллах хэрэгтэй, их сургуулийн улсууд нь оролцоо. За ингээд нэг юм юутай олчлоо гэсэн үг. Ийм одоо замын зурагтай боллоо гэсэн үг. Одоо жишээлбэл стандартуудаа боловсруулна гэсэн үг. Тэгээд тэрнийг яаж хин шалгах яах юм ийм замын зурагтай бол.
Ингээд замын зурагтай болсны дараагаар тэн дээр бол хүмүүсүүд юм тодорхой болж байгаа учраас ингээд хувийн хвшлэн ч юм уу ороод ажиллах байх л да. Би жишээлбэл тэр рекомендant вакцины оночлоор үйлдвэрлэлд нэвтрүүлэх гээд тэр цэм технологийн төслийг удирдахч байсан л та. Тэгэхээр яг энэ чиглэлд нь бол өөр ажиллаад тэгээд фармакофе үйлдэлүүд тэгээд тэр рекомендant вакцины оночлоорыг ямар шаардлага тавих вэ гэдгийг ингээ боловсруулсан. Тэгээд ингээ боловсруулад энийг цаашаа ингээ өгөөд ингээ батлуулад ингээ юмд нь ингээ орохлоор яг тэрэн дээр ингээд мэдлэгтэй яг ажилдаг ийм техникийн хороо зөвлөл ийм юм ерөөсөй байхгүй байна л да. Яг тэр одоо байгаа систем бол импортын онослоор ч юм уу ийм юмнуудыг тухайн тэр цаад одоо гадаадд байгаа нэг тэр үйлдвэрийн бичиг баримт цаасан дээр үнслээд болж гинэ болохгүй байна л гэж шийддэг ийм систем байна. Яг Монголд юм хийсэн тохиолдолд яах вэ гэсэн ийм энэ одоо ажлыг ихлээр тэрийг мэд хүн алга байна л да. Тэгэхээр энийг одоо шинээр байгуулах хэрэгтэй байх. Тийм байгуулж болохоор ер нь юм бол ингээд явдгүй гаццсан байдгийн байлээ. Одоо гаццсан л байгаа. Тэгэхээр одоо тэр замын зургаа одоо гаргаад их тодорхой болох хэрэгтэй байна. Германд одоо гэрэл ямар судалгаа хийсэн? За би чинь хүний генетик хүрээлэнд байсан. Тэгээд янз бүрийн хотоодны хавдар байсан энүүний загваруудыг энэ хулган дээр хийдэг байсан. Одоо генүүдийг нокаутанд оруулдаг. Нокаут гэхэлэр генийг устгачдаг байхгүй. Одоо ген нокаут гэдэг. Тэгээд тэр генийг нокаутанд оруулаад тийм хулганууд гаргаад тэр хулгануудаа судалдаг. Эсвэл бол бас трансгеник хулган гэдэг янз бүрийн генийг нэмж өгдөг. Эсвэл бол нарийн гидсний генийг хотоодны генийг нарийн гидсэнд ч гэдэг юм уу те. Эсвэл бол арьсны генийг хотоодонд ч гэдэг юм уу те. Ингээд ажилуулдаг. Тэгээд тэр нь дандаа л нэг шилжмэл гентэй хулган тийм нокаут хулганууд тэр гаргадаг амтны загвар гэдэг юм да. Animal model гэдэг энэ дээр ажилдаг байсан юм да. За их сонирхолтой л ярьлаа. Би одоо буруу санаад байна уу? Бидний жоохон бах биологийн хичээл дээр энэ мутантууд чинь яг нөгөө өөрийнхөө жинхэнэ төрөл зүйлээс амьдрах чадварын хувьд дандаа оройтж гарч ирдэг гэж нэг юм бодогдох юм. Тийм байдгүй лөө. Тэр үгүнэ. Тэгэхээр одоо гений юугаар инженерчлэлээр сайжруулж өөрчилж байгаа юм бол тэрнээс өөр процесс байх гэдэг нь үү? Тэ. Ер нь бол яг байгаль дээр байгаа зүйл чинь нөгөө байгалийн шалгарлаар олон мянган жил, олон сая жил ингээд явцсан. Мутацууд бол ер нь ашиггүй байдаг ихэвчлэн. За цөөн хідэн тийм ашигтай мутацууд бас гардаг. Тэр нь бол цаашдаа бас популяц хөрвүүлэгдээд явна. Ер нь гений инженерчлэлээр гаргаж байгаа энэ амтэн организмууд эднэр бол яг лабораторид ч юм уу тодорхой нөхцөлд амьдрах чадвар сайтай. Одоо яг юм төлөвлөсөн л баггүй. Тэгээд тэрнээсээ өөр яг байгаль дээр одоо яг гаргыг гэвэл хэцүү шил. Тармил урмлууд ч гэсэн ялгаагүй. Ер нь бол ингээд тармил улаан буудаа эдгээр чинь одоо ингээд их ургуулаар арчлаад байдаг. Гэт эн чинь яг хүн л ургуулж тавихгүй бол эн чинь зэрлэгэндээ баригдаад тэгж их ургаж чадахгүй шүү дээ. Улаан буудаа. Гэтэл улаан буудагийн чинь өөрөө маш олон жил ингээд сортлоод гений инженерчил биш л дээ. Зөв ингээд сортлоод хооронд нэрлэгдчихүүлээд янз бүрийн тийм одоо полиплоид гаргаад одоо полиплоид нь хоромсооныхон тоон хэд дахин том ийм бандар үртэй ийм ургац сайтай юм гаргачихж байгаа юм л та. Их мэтлэнгээ юм бол ашигтай нэг ямар нэг юмараа ашигтай гэхдээ тэр нь байгаль дээр яг өөрөө бол бор зүрхээр амьдарч чадахгүй юм бол зөв. Биотехнологич вэ, гений инженерчлэл, биоинформатик гэдэг ерөнхийдөө бол яг уу бас ингээл нэг энэ тэнд мэдээлэл явдаг шиг
бүр нэг юм супер болчихсон бол арай болоогүй. Ер нь бол бас хол байна. Гэхдээ ингээд хэрэглээнийхээ төвшөнд бол бид нар аваад хэрэглэх боломж бас их байгаа юм байна л гэсэн. Тиймэрхүү зүйл хийх гээд байна. Зүгөө. Тэ. Ер нь биотехнологийн хэрэглээ ангаах дээр л явж байгаа. Жишээлбэл одоо юу гэдэг чинь хүнийг колондох ч гэдэг юм ийм ч хэвчээ штэ. Ёс суртахууны асуудлууд үүсэж байгаа. Тэгээ хөдөө аж ахуйд чинь органик бүтээгдэхүүн гэдэг их бас. Зөв. Би хэлжсэн дэлхийд ч 2 бараг хуваах яагаад байгаа. Тэгэхээр гол хэрэглээ ангаах дээр яг л тэнд чинь хүний амнаас эрүүл мэндийн асуудал шийдэх юмуд зайлшгүй байдаг учраас зоригтой хурдан шуурхаад нэвтрэн. Тийм байгаа. Тэгээ гол нь бол яг одоо биоинформатик гэдэг яшин болохоор тэр хүний генетикийн мэдээллийг одоо геномын мэдээллийг бүгдийг маш богино хугацааны дотор гаргаад тэрнийг харж байгаа л за энэ хүний оюун ухааны чадвар одоо юу гэдэг чи одоо тэгэл одоо зөвөр инглишээр бүх болох юм уу ч гэдэг юм уу те. Одоо тийм байж болно шүү дээ. Бид нар одоо Монголын бүх одоо энэ авраг арслан заануудын генетикийн материалыг судлах гэж бодъё л та. Зөвхөн нэг фантаст тийм бүгдийн цус аваад Тэнгүүтээ тэднийхээ бүх хүмүүсүүдийнх нь одоо энэ авраг арслан заануудын геномын дарааллыг гаргаад за тэгээд энэ дээр анализ хийх юм бол бид нэр дараа нь хүүхдүүдийг ингээд одоо цэцэрлэгт байгаа хүүхдүүд 10 жилийн сургуулийн хүүхдүүдийн дунд ингээд геномын судалгаа хийгээд за эндээс бүх болох хүүхдийг сонгоод авах юм бол одоо юу гэдэг чи одоо за энэ бол тийм хүүхдгээд гаднаас нарахгүйгээр шууд тэр компьютерийн програм алгоритмоор хамгийн сайн бүх болох хүүхдүүдийг гаргаад ирэх бүрэн боломжтой л гэж би боддог л да. Гэх мэтлэнгийн хийх боломж байгаа. Манайхан монголчууд бол энэ гений мэдлэг их сайтай болсон юм шиг байгаа. Юу н хараад ахад ингээд удам судар ингээд их боддог, асуудаг. Тэр яагаад тийм байна гэхлээр нөгөө малтайгаа олон мянган жил хамт амьдэрсэн мал аж ахуйгаа маллаж явсан болохоор тэр эцэг мал тавих за энэ малуудын дундаас ийм гардаг ч гэдэг юм уу гэхлээр юм генетикийн мэдээлэл нэлээ боловсрал гэдэг юм уу сайтай. За нэгдүгээр тийм хоёрдугаар манай монголчуудын бас энэ ген бол бас нэлээд тийм сайн юм уу гэж. Тэгэхээр нөгөө юу юм уу гэдэг байгаа юм биш л дээ нөгөө юу гэдэг чи дээд тэнгэрээс суртаач гэдэг байгаа юм. Зүгээр л ер нь бол нөгөө олон мянган жил их тийм шалгалд орсон учраас ялангуяа одоо энэ тарихны багтаамж эдгээр нь бол бас одоо Монгол хүний толгойч дангар байна шүү дээ. Тэгэхээр тарихны багтаамж гэдэг энэ бас ер нь муугүй. За тэгээд ингээд хавдрын датанууд ингээд харахад бол тэр генетикийн хавдар гэж байдаг л да генээс шалтгаалсан. За. ийм хавдар их бага байдгийг монголчуудад. За. Тэр юг харуулж байгаа гэхлээр бас тэр муу одоо нэг мутацууд гэх юм уу тийм хоригдлол багтай тэр нь одоо байгалийн шалгалт явсан шүү дээ ширвэгдэн гэж хэлдэг ингээд үхээд ингээд нэлээд цэвэрсэн байх ч юм уу ийм боломжтой юм шиг харагддаг юм. Гэхдээ манай дээр яагаад хавдар их байна гэхлээр энэ дандаа нэг вирус хавдар шүү дээ. Дэлгэний хавдар байна тийм вирусээс. За умаа үзүүний арт хавдар бол папиллома вирусээс болж байна. Хотоодны арт хавдар бол хеликобактериас болж байна. Тийм үү? Их мэтлэнгийн одоо бохироос үүссэн гэж баг хэлж болно доо одоо. Бохироос үүсэж байгаа ийм хавдрууд их байдаг. Харин энэ генетик хүчин зүйлийн хавдрууд бол их багтай юм уу гэж. Уул нь материал нь гайгүй юм биз. Харин ер нь бол байгалийн материал нь гайгүй. Энэ материалыг харин яаж ашиглах вэ? Энэ толгоо, дангар толгоо, энэ сайн гэмэж гэж байна. Тэрнийг
яах вэ гэдэг энэ одоо програм гэх юм одоо хардвер сайтай програм муутай байж магадгүй л ах л таа. Аха. За баярлалаа. Германд биотехнологи чиглэлээр ажиллаад судалгаа хийгээд энэ дээр ирээд мөстер бас их гоё шинэ юмнууд хийгээд байгаа, сонсоод байгаа. Тэгээд ямар ч байсан энэ айхтар чухал салбарыг явуулчих юмсан гээд нэг цөөхөн хүмүүс байд юм шиг нэлээ. Би зах цугтаан жоохон танилцсан адилангаас хойш. Тэгээд амжилт хүсье да. За их баярлалаа. Гайх ёстой маш чухал салбар тэрийг нь бол бас бүгдээрээ нийлж байгаа. Тэгээд явуулах л ёстой юм байна. Тэгж л бодчих.